12 сар чинь ер нь их завгүй сар байдаг шүү дээ. Өндөрлөг хурлын ч бас ялгаа авахгүй маш завгүй өдрүүдийг өнгөрөөж байгаа. Миний хувьд учиргүй урлал хийгээл бүтээл гаргаад авахгүй ч гэсэн захиалга контент төлөвлөгдсөн арын ажлууд гээд их байдаг. Тиймээс бид нар заримдаа цаг гаргаад амттай чанартай шинэ тэжээлтэй хоол идмээр байвч сэтгэл төрсөн хоолоо идэж чадахгүй үеүүдэд яг сонгодог хоол маань яал даргагүй далын Монголын борцтой хоол байдаг. Хурдан 10 минутын дотор бэлэн болчихно. Зөндөө их ажлын хажуугаар одоо ингээл газан бэлэцгийн тэр тавиал орхичихсан байхад 10 минутын дотор бэлэн болчихдог. За, хялбархан хийхэд хаана ч аваад явхад тохиромжтой. Тэгээ олон улсын стандарт технологийн дагуу үйлдвэрлэгдсэн учраас ямар нэгэн айх айдасгүй байдаг. Дээрээс нь бэлчээрийн махан үхрийн борц 100% орсон байдаг учраас маш амттай гоё өтгөн шүл гардаг. За, ууттай болон аягатай гэсэн хоёр төрлийн савлгаатай байдаг. Миний хувьд болохоор өнөөдөр аягатай савлгааг нь авсан байгаа. Тэгээ ууттай төрөл нь бол олуула байгаа хүмүүст илүү тохиромжтой, 6-аас 8 хүн идэж болох үз том савлгаатай байдаг. Нийт 11 төрөл байдаг. Тэгэхээр та өөрсдийн хүссэн одоо сонголтоороо аваад идэх боломжтой гэсэн үг шүү. Тэгээ Монгол орны үржил шимтийн хөрсөнд ургасан улаан будай 100% бэлчээрийн үхрийн махан борц, шүдэн уулын жамз давс, тэгээ Монгол ургасан хатаасан сонгон лууван зэргээр баяжуулсан байдаг учраас маш амттай. Дээрээс нь ямар нэгэн айх айдасгүй шим тэжээлтэй эрүүл хоол гэж миний хувьд боддог. Тэгээ үнэхээр сэтгэл төрж чаддаг хоол шүү.